хараач. Яаж байна миний хөө? Зөнтө олон болчихжээ. Аваа хэзээ хөдөө явах уу? Тухай. Нэг хоёр хоногоос л явна байх таа. Сайдр буруудаа ууланд гарах уу? Тэгж таа миний хөө. Миний хөө сайн сууж байгаарэ. Ээж нь удахгүй ирнэ. Бодвол намайг эрт битий хөдөө яваа. За. Хүүгээ сайн авах. Чи над муу санддаг байсан юм. Үгүй л дээ. Тэгээд? Би чамд сэтгэлтэй болчихжээ. Чи над тийм үг битгий ярилдаа. Ийм үг дурлах нь хэцүү юм байна шүү дээ. Цаа чи сайн бодоорой. Минийхөө уух юм байхгүй. Байхгүй. Идэх юм би. Идэх юм ч байхгүй. Үгүй та нар чи яаж байгаа вэ? Юу ч байхгүй. Ээжи их ажилтай байгаа. Хагас бүтэн сайдарч амардаггүй. Сургууль хийнгээд явчдаг. Байд. Би согтсон ч гэсэн худлаа юм яриагүй шүүд. Олгоор амьдан хоёр баригад явснаасаа хойш салж чадхаач байсан шүү дээ. Юу? Хүний хүүхд тагуудад ямар юм хийж өнжин тэнсэн цолиггүй. Хаагур юу? Шин зам дээр аавгаа халж байгаа биш. Чамайг хүлээж хичнээн их удаа. Дахиад бас бити тэнүүчлээ явчихаарай. Орохгүй юу? Ор! Удаан Баатарт багаа миний аавд. Хайр тийхий миний. Миний төлөө бити сэтгэлэн заваарай. Муу хүүч нь аавыгаа санаад хот явлаа. За хүүхэн, чи ер нь энэ ороо болсогоо юу хийж явдаг хүүхэд юм бэ? Аха, би аавыгаа ирээд явж байна. Аавыгаа ирээдий. Хэн гэдгийг? Самдан. Тэгээд энд байгаа гин яаж мэдв хүмүүс? Ар хангагаас аавтайгаа уулзах гэж өнөөдөр ирлээ. За. Гэхдээ та нар чинь одоо юу хийж ингэж хаалга болбаад байгаа юу хүүхдүүд вэ? Чи бид нэр энэ айлын хүнтэй уулзсан юм а? Байхгүй, байхгүй. Хөдөө явчихсан. Та нар хиний хүүхдүүд вэ? Гэр орон чинь хаана вэ? Явцгаа. Яасан тогтоо хүүхдүүд вэ? Ямар учиртай энэгээр ийдэд байгаа юм? Эй, чамд байна өдрийг юм үзүүлээ. Хэлж үү. Ха, би аавыгаа яаж олж үүсэх вэ? Уддагча. А? Тэр уудтаа чихэрч явна үү тий. 28 төгрөг. Чи юу юм бэ? Энэ ахын мөнгө. Замын машин тулгаагаар суугаад ирсэн биш үү тээ? Үгүй, би зүгээр нуугдаа суудсан юм аа. Энэ хугацаанд хүүч нь ишил зов явсан байна тээ? Эцэст нь ноцтой гэм тэрэг толгодох шахсан. Энэ бол үр хүүхдийн асарч хамгаалдаггүй таны нөхөр Самдан. Ялангуяа та гэр бүлийн талаар тогтворгүй байснаас. Тэр чи яах л даа. Болсон гэдгийг та өөрөө ойлгож байгаа үү? Тийм бид дээ. Аа. Үй, минийхөө. Минийхөө. Эхэн үзэгчтэй хоорондын амгалан галтхыг та бүхэн тавтай сайхан амарч байна. Кино эхлэхийн өмнө явдаг кино эхлэхийн өмнө нэртэй нэвтрүүлгээ та бүхэн танилцуулахад бэлэн боллоо. Өнөөдөр бид та бүхнийг Улаанбаатарт байгаа Миний Аавд гэдэг киног бүтээсэн уран бүтээлчтэй уулзуулад ярилцлагаа эхлэх гэж байна. Ярилцлагын дараа та бүхэн киног үзэх болно. За ингээд хүрэлцэн ирсэн уран бүтээлчтэй ха одоо баруун гараас эхлээд би танилцуулъя. За хамгийн ихэнх сууж байгаа энэ хүн бол одоо гол дүр Очоо Хүүгийн дүрийг бүтээлцсэн хүний нэг. Энэ хүн бол дууг нь оруулсан. Тэр хүүгийн дууг оруулсан. Тухайн үедээ ямар ажил хийжсэн энэ төр гэдгийг одоо яваан дундаа бүгдээрээ тодруулъя тийм ээ. За манай энэ хүү нэвтрүүлэгт
зочноор маш олонтой оролцож байгаа манай үзэгчдийн сайн танилт хүн бол дууны операторар энэ кинонд ажилласан Гаваагаа байна. За миний хажууд сууж байгаа хүн бол манай Гаваагаан Гэргий энэ киноны ерөнхий монтажнаар ажилласан Далгаагийн төрөлцөө ирсэн байна. За миний зүүн гарт тард сууж байгаа хүн бол киноны зохиолч дорж байгаа. Энэ киноны энэ зохиолчийн олон олон киног бид нэр үзэж мэдэх болохоор энд ямар ч байсан үзэгч та бүхний сайн мэдэх нэг кинотой нь одоо өнөөдөр уулзж байна. За гол дүр тоглосон долларын дүр тоглосон тогтохгүй энд хэрсэн байна. За бадам гаргааг манай үзэгч сайн мэдэж байгаа. Энд тэр нэг хажуу айлын имий болдог шүү дээ. Нэрийг бид нар сая хинбэлээ гэж хаанд гэж олж ялаа. За киноны операторар ажилласан Даштандуггүй хүрэлцээ ирсэн байна. За одоо 11-ний ханаага танилцуулъя. Хорлогийн дүр тоглолт Сэрмаагаа энд хүрэлцээ ирсэн байна. За Монгол улсын гавья тасгал жүжигч Олзодгоо та бүхэн сайн таньж байгаа. Чухам ямар дүр тоглосон болоо гэж та бүхэн дотоо бодож яж магадгүй. Ярианд нь тодорхой болно. Үзэд ирэхээр бүрч тодорхой болох байх. За миний яг чанхар цас суулж байгаа хүн бол яг Улаанбаатарт байгаа миний аавд гэдэг захиаг үчдэг Гол Баатар. Гочоо хөвгийн дүр тоглосон Ямаа Хугаа байна. За энэ хүнийг Бямба гэдэг энэ киноны ерөнхий зураачаар ажилласан. Тэгэхээр энэ кино бол 1961 онд гарсан кино юм байлээ. Тийм ээ дажаад орж байгаа. 61 онд гараад л шууд Москвагийн кинофестивальд явсан тухай яриг бидний дөнгөсөнд ярьж байла. Тэгэхээр тухайн үед энэ кино гарахад үзэгчд чухам ямар байдлаар хүлээж авч ирсэн юм бол тухайн үед яг киног дэлгэцэн шинээр өгч байсан тэр үеийнхэн тухай эхлээд дурсах уу? Та 61 оны нэг сарын нэгэнд нээлт хийсэн тийм. Тэгээд сарын нэг биш үү? Тэр яг дээр таа. Яг тэгээд би марцсан ч байж магадгүй юм байна. Тий. Тэгээд юу зэрэгтлээ бол маш их хүндрэлтэй их сайхан хүлээж авсан. Тэгэхэд их сайхан кино болсон байна гэж дараа нь одоо ер нь энэ тэнд явуулсан ч гэсэн хамт ажиллаж байгаа уусууд ч гэсэн одоо их магтаж тэгж байсан. Баярлж байс л та. Одоо энэ кино. Тэгээ ер нь миний энэ кино тоглосон явдал бол одоо миний хувьд их аз жаргал завшаантай хэрэг болсон. Та тэр үед яг ямар ажил эрхэлж байсан? Би улсын 2 дугаар аптек гэдэгт эм шалгагч ажил хийж байсан. Тэр тэрд найруулагч одоо олж авчээ. Нэг өдөр ажилла хийж байсан чинь юу байсан байхгүй. Энийг одоо дэмбэрлэгөө гэж оператор байсан. Нөгөө хин дорч олом гэж найруулагч анх очсон байхгүй. Тэгсэн чинь таны кинон тоглуулах тоглуулъя юу эрүүлэн хамгаалах яамны сайд энэ төр зөвшөөрсөн шүү дээ. Та очиж пара хийлгэч гэнэ. Тэгтэр нь би хуй би чадахгүй байлгүй дээ гэлээ. Тэгсгүй ээ гүй чадлаа яа чадна. Та юу ч болсон шалгуулчих. Шалгуул тэгэл дохир бол авна гэсэн байхгүй. Чи ганцаараа суугаад байх юм. Таан чи сурд та. Би чамаг аваад хийх үү? Ээ дэми ухаад. Энэ олон хүн дотор зовоод байна. Яа тийм бэ? Ид чинь бас л хийж чадахгүй байгаа сурсан ус шүү. Хүн юм сурах гэж оролдож байхад зайлуу доводдох, шоолоод байх юм байхгүй шүү дээ. Ээ Халиако, нөгөө айл маань унтах гэж байгаа байх шүү дээ. Чи жаахан таас хийж байгаа бол ч. Тэхүү. Харин ихтэй өөрөө л мэдэх. Очоод юусэн чинь нэх гэрэл нэгэл цасарсан нэх гоё өрөөнд орж очсон. Тэгэл яхад янз бүрийн юм яриулаад тэгээд ийшин тийшин харуулаад ахын зураг авахулсан. Тэгээд дараагаар анх салхины амт гэдэг хянад очсон шүү дээ. Салхины амт гэдэг хянад фороо авахулсан. Тэгээд тэрэнд дуу муу юу үг мүгэн автсан байжсэн чинь нэг өдөр найруулагч дурж оноогаа өчигний алхаг гис гэж яхаа айжуухан байна гэнэ. Тэгэд тэр хүнд болчоод тэрнээс хойш 2-3 сарын дараагаар энэ Улаанбаатар тугаа миний авд гэдэг хүн тоглоулъя гэж бас авьяач проо хийсэн. Проо хийхэд 18 дахь хүний одоо эмхтэй шалгасан байсан л да. Би 18 дахь хүн юм байна.
Хойд бол тэр кинонд дүрийг хүний олох, сонгох гэдэг дээр бол нэлээд нүсэр ажил хийж исэн юм шиг байна шүү дээ. Харин тийш. Сая таны ярианд л ихэд одоо дэлж боломгүй, дэмбэрлэгөө энэ төр яриаг авчин гэдэг чинь кинонд нэр нь ороогүй ч гэсэн энэ кинонд бас яаж авсан хүмүүс байж исэн юм шиг байна. Энэ кинонд дүр олно гэдэг бол тэр уран бүтээлчдийн нүсэр их ажлын нэг ерөөс. Дүрэл зөв бол дүр тоглох үжигчнээл зөв бол тэр кино өөрөө аянда хөтлөгтэй яваад өгдөг. Тогтц хэлж нь 18 дахь эмэгтэй байсан гэж. Гэх мэт чилэнгэр ухаан манай найруулагч нар дорж халам одоо жигждгваа одоо энэ жигжд цур ер нь ямар ч хүн тэр зохиолынхаа дүрийг олох гэж л ирээсэн толгойнхоо үсийг бууралтуулдаг. Жишээ нь одоо би жигждгваг санаж байна. Мантха киноны мантха таглуулах гэж ер нь хичнээн хөөхөн цоглуулсан юм мэдээгүй. Тэр кино үйлдвэрийн югаар ярьж байсан. За тэрнийг болоод жинхэнэ энэ киноныхаа яриандарыг гэж бодож байна. Тэгэхээр энэ кино маань кино үйлдвэрийн хуучин технологиор дуу дүрсийг даавуулсан сүүлчийн кино юм. Өөрөөр хэлбэл кино үйлдвэрийн өргөтгөлд орхоос өмнө хийгдсэн сүүлчийн кино. Тэгэхээр тэр үе технологиор гэдэг би үзэгчд нэг юм хэлээ л дээ. Кино бол дууных нь бичлэгийн талаар би хэлэх гэж байна. Дуу хөгжим чимээ одоо бусад чимээнүүд ингэж яагаад олон каналын сувгаар одоо нэгтгэж хийж байгаа одоо орчин үе шүү дээ. Аа гэтэл энэ кинон дээр бол тэгж хийдгүү зөвхөн хэсгийг ухаан тогтох цэрмэ хоёрын хэсгийг нэг дууг нь бичээд нэг бүлэг дотор чинь 7-8 хэсэг байх шүү дээ. Тэр хэсгээр нь бичдэг. Хөгжимтэй, яриатай, чимээтэй нь ингэж бичдэг тийм технологи байсан юм. Цог тажиг тэгж хийсэн. Тэгээ энэ маань хоцрогдсон технологи байхгүй. Дээд хэмжээний хоцрогдсон технологи. Өөрөөр хэлбэл хоёрхан микрофоноор бичижсэн үе. Тийм үед энэ кино хийгдчихээ. А одоо ингэж киногаан үзэж суухад тийм хоцрогдсон технологиор хийгдчихээ гэж одоо над харагддаггүй юм. Одоо Улаанбаатарт байгаа миний хувьд бол нэлээд хэсэг гавлаа шүү дээ. Одоо саяхан хүртэл гарлаа. За хоёр дугаар энэ кинонд хөгжмийн зохиолчоор ажилласан манай хөгжмийн урлагийн Алтан Ганжирийн нэг Гончих Сумлогоог дурсахгүй байж би болохгүй бай. Гончих Сумлого бол Тэрвистэн манай төгсч ирсэн хөгжмийн зохиолчдын дээд боловсралтай хүмүүсийн ерөөсөө нэг л байсан. Энэ үс чинь Дамдын Сурангаа одоо морд оржгон тэр бол сурдган сураад одоо тийм үг тийм. Гончих Сумлого бол энэ кинон дээр хэд хэдэн одоо мөнгө татагдлагдах ийм дуунуудаа хийсэн. Ахаан үнээр татсан уусын дээгүр гэж 8 жингийн үг, үнээр татсан уусын дээгүр гэж тогтох дуулдаг. А үг дуулах нь бол заг цорын дуулаад чорны одоо хар бичлэг хийгээд тэр хар бичлэгээрээ давтаж одоо би магнитофон дээр тавьж тогтохыг аюулуулдаг. Хайрын дуу гэж байсан. Далдартай ерөөс одоо тэр нэг ханьж тавтаагүй байна. Сэнгэгон үг хайрын байс гэж энэ кинон дээр яадаг. За тэгээд Гончих Сумлого энэ киноны хөгжмийг хийхдээ их тийм нюанс олж одоо үйл хөдлөлийг олж хийсэн. Нухайн л одоо энэ гочоо аавтайгаа одоо ингээл нэг жимс түгэл явж байдаг. Тэр нэг хүүхдийн дуу хийсэн. Аа тий хүүхдтэй тэрний хийсэн. Тэгэд энэ юу болов их донжон олож өөрөө хэлвэл дүрслэлэн их татгаж өгсөн юм юм болсон юм байна. Тэгтээ тэр үст ганцхан микрофоноор бичижсэн гэж би хэллээ шүү дээ. Одооных шиг 10-20 микрофон тавиад одоо
бичдэггүй байсан тариус ганц микрофоноор бичсэн. Тэр тлийн алдаа байна өхөөс биш. Тэр зохиогч юм. Одоо юм уу тогссон оркестрантуудын алдаа бол энэ канон дээр хөгжим бичлэгэн дээр байхгүй юм байна. За тэгээ би нэг хөгтөө явуудлыг цохс дурдъя. Энэ каноны дууг бичнэ гэд ингээд өөрөө гаваад хагсаан өдөр над хэлж байгаа. Манай цэхийн дарга найдан гэж манай дууны оператор байсан. Тэгсэн нэгд өдөр ч одоо заал маалаа билдэн шүү, микрофоноо билдэн шүү гэж ингэдэг юм байна. Тэр үс чинь нэг том заалан чинь дууга бичдэг, тэр заалдаа дүрс авдаг байлаа шүү манай нэг Павлонт. Тэгээд тэр дуу бичих гэж жижигэрүүлж өгдөг одоо нэг том улаан хөшиг татчих. Ингэж одоо дуу бичлэгийн юм дэгдэг. Тэгсэн нэгдхэн өглөө орчороо ээжхнаа гэд миний туслах одоо Монгол телевизийн ууган дууны найруулагч Цэрэнжав миний туслах. А миний техник Дэмтгой гэж хүн байсан. Дэмтгойн хоёртай хэлчихэд би ухаан ахах гэж байгаа юм дэлгэрч байгаа. Нэгд өдрөө өглөөх та нарын хоёрыг хийчих гэж байсан гэсэн чинь нэгд өдрөө өглөө хөрөөд ирсэн чинь өнөө хоёр мань хийгээгүй. Хөө шатмотон дээр гараад ухандж байна. Тэгсэн чинь жигждгой ч норж ирэл загинчдаг юм байна. Над руу бууж байгаа юм л да. Халнал гин, талнал гин. Би нэг шатан дээр галцсан байсан чинь жигждгой загнаад байна. Тэгтэн зэрэг битэн хуцгаа тавьчихсан чинь өөрөө шатаад өгөхгүй. Тийм. Тагсан чинь жигд гоч намаа дагуулж ороод нэмтаа сөрөнгө дарга байсан юм. Энэ нөхрийг одоо хаал. Миний удаас хус гэж байна. Одоо яг үгүй зүгээр томоо өгөөдөл хэлчихгүй. Дагж байгаа дуугаа бичсэн мэл дээ. Иймэрхүү хогтой явдлууд бол биднэрт гардаг юм уу? Ажил дээр бол тийм юм аргах одоо тийм. Угнд октан болоод би жигд гоч яалаа гэж хус гэхэд байна. Төрөгн санаандгүй гэнэн залуугийнхаа юугаар бит оцгаар төвчихгүй юу тийм өрхөөр юм болж ирсэн юм байна. Тэгээ манай нөхдүүд цааш нь ярьж мэдээ даш тандаг одоо энэ каноны ярин кафедер хөдөө маш их зургийг авсан дүнкер энэ хоёр тэр авчвэсэн үеийнхаа юуг үзэгчдтэй гаваалцаач. Тэгэхээр мөнгөсөн дүн жараа унта мөнгөсөн дүн төвч болсон юм байна. Огнон цар зураач. Ингээд оператор болсон жилийн дараа гарч ирсдэг ба хамтарч ажиллая. Кино хийх гэсэн байна. Тэгээ хадуухан бит хоёр арилжаа хоёулаа. Анх удаа та хоёр. Анх удаа хийж байгаа юм. Анхны үн сайхан байна уу? Тэгээ жигддэг ба манай найруулагч жигддэг ажилтныг бол маш хүнд байсан. Шинэ оператор хавд бол ягаад гэвэл жигддэг өөрөө оператор байсан. Аа. Оо шаардлага өндөртэй. Кадр палааны чинь яг тав болно, тоо чинь тав болно. Тэг. Ингээл одоо яг анхнаа зургийг бид хөдөө авсан булган амигт. Тэгсэн мөн. Булган давсан юм байна. Олуулаа очсон. Өөрөөр хэлбэл концерт хэсэгтэй зоочлох шуудаа нэг олуулаа очсон зураг гэсэн. Ингээл байж л одоо зэгд тухай одоо кадр тавьчихвал зэгд тухай үзүүлэх хэрэгтэй арга байдгүй юм гэж. Санаанд таарах ч юм уу, таарахгүй ч юм уу, сүлд нь рейтинг материал үүсгэл болохгүй болчихвол зүйл боруутай шүү дээ. Тийм учраас аль найруулагч энийг бараадах, энийг үзээх гэж байгаад сүйдэлт чигт тухай заа өөрөө. Яг анхны хэдэн долоо гайгүй санагдсан байлгүй да. Тэгээд энэ заавал энэ бүхэн дээр аппарат шагаж явах гэж өөртөө боцоолно. Шаардлага энэ төрте ийм сайхан найруулагч байсан. За миний туслахаар Дунхар битэрийн туслахаар Сүхбаатар ажиллаж ирсэн. Сүхбаатар минь одоо Монгол хэн үйлдвэрт том оператор болсон сууж байгаа сургууль төгсөөд ирсэн. За ингээд 30 гаруй жилийн дараагаар хамтран ажилласан уран бүтээлч та бүхэнтэйг нь уулзж байгаа дээр их баяртай байна. Ингээд та бүхэндээ эрүүлэн сайн сайхны хүсэж өглөө. Жигжитхэн тухай ерөөсөө энэ олон жилийн өмнө бүтээсэн киног ярахаар хамт байхгүй хүмүүсийн тухай тэгтээ тэргүй гарч ирэх юм. Тэр кино, Монгол кино гэдэг ийм алтан түүхийг бичлэгцэн хүмүүс дурсахаас өөр аргагүй болох юм л да. Тэгэхээр дожоод орж байгаа жигдтгүүтэй нийт 15 киноныхаа 5 киног нь хамт хийсэн хүн гэж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ Улаанбаатар тухай миний аавч надад хит кино ерөөсөө ихнийх юм уу? Ерөөсөө жигдтгүүтэй хамгийн анхны хийсэн кино байгаа юм. Тэгээд амьдралын цаураа тэгээд өнөр бүл үмэр тэгээд нэг бүрэн хөнгө 5 минутыг найруулсан юм байгаа юм. Энд энэ анхд яах хийсэн дэр яаж хөл. 1900
58,100 биеийн зохиолынхан одоо битжилсэн байга хойно байхта. Тэгээд соёлын ямар бол хэлж үнсэндээ батлуулсан. Хэвэнч бас сонь юм байга. Би нэг зүгээр өөрийнхөө тархинаас зохиогоогүй. Би 56 сурвалд явхаас өмнө цагдан сэргийлэх газар одоо эрүүгийн цагдаагийн одоо газар энд одоогоор. Эрүүгийн хэргийн 90 сурвалж гэлтсийн төлөөлөгч юм байсан. Тэгэхдээ би бол залуучууд хөөхтийн асуудал хариуцдаггүй. Байхгүй. 54 оны өвөл юм а Дорондой аймгаас донд гэж нэг бүрээд өгөн ирсэн. Тэр өвгөн яах вэ? Манай хилчэнд байгаа тэлжилдээ хөөхтэй алдсан. Одоо хот руу явсан сурагтай байна. Одоо ингээд би одоо сар гараа боллоо гэдэг нь ойлан хайлан болсон өвгөн ирсэн. Тэгээд наад хилчэнд байгаа үүрг өгсөн. Адиа гэж юм байсан юмсан. Чи одоо энэ асуудал хариуцсан тэр хөөхтэй олох. Хотлоо байгаа. Гэсэн. Тэр хүүхдээ ирэхээр байгаа сүйдээ нэг олон болсогдоо тэгээд нэг асуудал шавтарсан юм байгаа. Тэгээд тэр үед үл би хотын залуучуудын одоо хэрэг ялангуяа хүүхдүүдийн асуудал хариуцдаг. Хотын дээр бага байсан бага энэ цагдаагийн газрын дарга генерал шагдар жаванд ялж хуралдаад нэг хүүхдийн асуудал ирээд эрхлүүлж томьёс юм байгаа. Одоо энэ цагдаагийн газрын дасаг бүрд одоо хэлсүүр гэж байна шүү дээ. Хүүхдийн дасаг гэж. Тэний хамгийн анх нийлүүлсэн бий байгаа юм. Цор ганцхан. Тэгэхээр хотын энэ дэгэр ерөөсөө миний одоо юм санджгой 19-20 хармаачин хүүхд байсан. Тэр хүүхдийг би одоо хөөсөлдөг. Миний гол ажилныг байсан. Тэгээд надад үүрэхгүй. Тэр хармаачин хармаачингууд нийлсэн байх. Тэр хүүхдийг тэгж олж явуулсан. Тэгээд энэ хинууны сэдвийг би гаргасан. Тэгээд тэр хинууг энэ хинууг анхны зохиол бичгийн гэн засвар өгсөлдөө. Тэгээ 58 онд бол үндсэндээ энийг бол ер нь дэрлүүлж яваад соёлын ам батлаад жигдгойг бол авах гэсэн байгаа. Авах гэсэн. Тэгээд жигдгойгоо гоцорсон. Тэгээд би явсан 100 юм да намарч өнөө надад утасцсан хийлүүлсэн байгаа. Сүүлдэн яхан засвар гарлаа. Чи яах одоо хийгээд ирээш би яаж чадах вэ? Оюутан хүн дээр чадахгүй. Тэгээд надимдихгүйсэн. Надимд миний найз соёлын ам бас зохиол асуулт хэлсэн. Тэр юм засаад өгөөч. Би яаж очих чадахгүй байна. Очих чадахгүй. Тэгээд надад тэр засвар хийж өгсөн. Тэрний яг л хамгийн гол нь тэр би бас нэг алдаа гаргасан юм да. Тэр нэг хотрэйл гэсэн хөөгчнийх нь машин даваа дайруулчихсан. Гэмцсэн. Тэр нь тийм хас одоо энэ гоо сайхан таарахгүй нэг тийм гэсэн байх лээ. Тэр үед зарим хүмүүс маргалж гисэн. За оруулчихъя зарим нь бодё гэж хэлсэн да. Тэгээд сүүл тэрний гассан. Тэр гисгэнийн юм гасаад тэгээд зохиолыг бол батлуулаа тэгээд тэр зурганд ороод зэгцсэн байгаа юм. Ангарм. Жигдгөөм бол битэрийн хамгийн анхны цаашдаа уран бүтээл хамтран хийх хамгийн анхны хэнэ болсон юм байгаа. Тэгээд бид сайхан танилцсан цаашдаа бол одоо гар нийлчих юм уу та? Одоо энэ жингээ гар нийлс осоо юм тухайн та нэг. Гаваад гэн найдан голгэн дэрдмээл юм ухаан та. Ингээд дүй юм хэрэглэн даштан дүр эндээд нэг уран бүтээл хамтлаг болчихгүй дээ. Гарч. Тэгээд цаашдаа бид нөх их юм болсон юм байна. За тэгвэл одоо яг киноныхаа гол баатар лөө би яг урд нь суучихэд яриага хандуулъя л да. Тэр энэ бол одоо харахаар үзэгчт мэн за энэ я харахгүй юм байна гэж тань хаах. Тэгэхээр та тэр үед чи хідэн настай байсан юм бэ? А ямар сургууль сурчээсэн? Тэгээ яаж энэ кинонд таныг сонгож авсан юм бол? Чинь 1961 онд би нийслэл 10 жилийн үеийн сургуулийн 4-р анги сурч. Аа 4-р анги. Тэгээд амгийн анхны чата юу яхад энэ Ичнөрөө гэдэг нэртэй төслөнд найруулагч байсан юм. Ичнөрөөга даштандаг ах учтдаг юм аа. Ингээд нэгдүгээр сургууль дээр очиж бид нарыг хичээлтэй байхад нэг бахан хүүхдүүд бас гадл. Тэгээд л маргааш тэр юун дээр очи. Гэнэ үлдэр тэр одоо Гэлгөөний хөөчин байрын дээр энд очих байдаг. Тэгээд очим бас нэг 30-40 хүүхэд проб хийдэг юм аа. Тэгэл яг юу фото проб хийжсэн. Фото проб хийчихэд дараа нь бол дахиад дуудна хэрэг олол дуудна гэж чинь дэлт нэг удааг байна гэд 7 хоногийн дараа үйл дуудад гэм. Тэгээ чин чинь дэр 30 гаруй хүүхдээс чинь 14-5 хүүхэд үлдсэн. Үлдсэн байна. Тий. Тэгээд яасан чинь одоо үйл гэдэг юм да.
Тэр ойлгох гэдэг тэгэлд бас тухайн үедээ бас нэг жоохон залил байсан юм шиг байгаа юм. Жи дөрөвч ярилаа манай жигэч их ширүүн юм шүү дээ. Тэгэл одоо нэг бай бяцхан зал хийж л байгаа юм да. Ямар ч их энэ кино тоглох сонирхолтой байсан юм шиг байна. Тэгээд тэр тухайн үед миний хамран дотор нэг юм гарцсан байсан. Жигтэй хүн өндөр. Тэгэл жиг намайг одоо ойлч хий гэж хэлдэг юм даа гэдэг та. Арахгүй ихэнд ойлхын тулд тэр хамрынхаа аюу хүндчих юм аа. Өөрөө ирэхгүй нь л юм сараад ирсэн гэж. Тэгж л нэг ятхан зөйл зохиож л одоо тэр кино про манлаарч хэмжиж хэлж. Тэгээд яхаа. Одоо бас ингээд сүүлд нь 30 хэдэн жилийн дараа энэ кино өнтрий үзээд явчихад би хэрдээ их баярлж явдаг юм юу гэхээр ганта сайхан усуттай энэ кинонд тэр миний сайн гэж юу ах вэ гэхтээ энэ алдартан готой байсан. Миний сэтгэл хэрэгсээ гардаг мада цагааны цэгмэд байгаа байж байна. Мижид дөрж байгаа байж байна. Миний аа байж байна. Намдын бачаар тийм. Одоо энэ батмаар авч байж байна. Гэт энэтэй эдэнтэй ингээд одоо 30 хэдэн жилийн дараа ингээд байж байхад бол их сонирхол байна л да. Одоо энэ далайн хугаа эдний хүү мандах гээд нөхөр. Одоо манай ерөнхий оператор дүнхөр гоо одоо телевизэд байгаа махвал энэ бид гурав чинь ер нь нэлээд л Арангай аймагт одоо натрын зургийн дээр хаолхад бид гурвч нэг үеийн гурван төрөлхий юм болохоор мөл жигээгийн уурыг эхлүүлчих гэж байсан даа. Ийм л байт юм да. Туслах дөрүн тухай цагааны цэгмэг тухай гэж хэлээд яачлаа шүү. Тэгэхээр одоо энэ яг хэдийгээр гол дүрч биш гэсэн үзэгчдийн сэтгэлд үлдсэн дөрөв бүтээсэн хүмүүс ууж л бадамгараа байн, цэрмаагч байн тийм ээ. Олзод гоо байн. За хүүхэ, чи ер нь энэ ороо болсон хонь юу хийж явдаг хүү гэдэг вэ? Аха, би аавыгаа ирээд явж байна. Аавыгаа ирээд ий. Хэн гэдэг? Самдан. Тэгэхээр бадам гаруугаа та тэр хоёр кинонд зэрэг явж тоглож исэн гэдгээр түрүүний ярьчих шиг болдгийн. Тэгэхээр яг энэ кинонд тоглож исэн тэр үеэсээ та бол одоо анхудаа хэн ямаа хугаа годоход гэх юм бол ерөөсөө анхудаа тоглосон хүнээс хамаагүй туршлагатай байсан хэрэг шүү дээ, тийм ээ. Тэр би энэ кино хийж яах энтлүүд одоо Арахангай тийм гэж жигжид надад анх хэлэхгүй. Тэгтэл говьд амьдралын суура энэ. Талын суура энэ үеиг бол тийшээ яваа тоглоно гэж. Жигжид энэ хинууд чи заавал ор гэдгийг хэлсэн. Тэгээ би хоёр тийшээ ингэ татгадаад байхгүй. Гэтэл цэрэн дарж яг хөө сэлэн төмөд яхан хувьд ихсэн юм уу таны заавал авч юм гиндунгатай хамт тоглоулна гэж говьроо аваад яваад гэсэн. Тэгээ говьд очиж тэр хэмээ хийж итэл жигжид доодаад болтго. Тэгээ миний оронд нэг өөр хүн оруулчих аргалгуудаа гэсэн чи үгүй чи заавал ирэ. Тэгээ далаа хүүг одоо зарим юм дээр миний төвлөөр орос далааг хүү тоглож ил байсан орч байсан. За тэгээд энэ хэмээнд л хэмээний энэ хамтын төрлөл жижиг дүр байгаа юм. За гэхдээ жижиг дүр гэж байдгүй нийгэмд юу хэлэх гээд байна уу гэдгийг тодорхой заавал гарах ёстой юм. Тэгэхээр энэ авгаар цагаан цэгмэд тухай миний энэ ханд авгаа хоёр бол залуучуудын хүүхэд залуучуудын одоо замаасаа гарах явдлыг л одооноос анхаарахгүй бол ирээдүйдээ энэ хүүхдүүд задрах нь байна шүү. Энэ бол гэр бүлийн доторх асуудлаас ч одоо бас үүсч гарч байгаа юм тал байна гэж. Тэгтээ жишээ нь хэлдэг шүү дээ. Энэ нь би хэлж байгаа юм. Чил хүүхдэд анхаарлаа хандсанаас бол хүүхд чинь тэнүүл бол. Чи одоо явж тэр нөхөр хүүхэд хоёр дээр очихгүй юм бол чи нөхрөө нөхөрчгүй хүүхэдчгүй болох нь байна шүү гэж. Залуучуудыг бас хүмүүжүүлэх талаар би энд одоо их сайхан сургаалын үг хэлдэг байсан байна л дээ. Жишээ нь хүүхдийн төлөө анхаардаг хүн бол хүн болгоны үүрэг байдаг байна. Хүүхд чинь яагаад чамд хэлэхгүй явдаг юм бол та? Мэдхгүй. Мэдхгүй юу хатэ? Чи халамжгүй гэж гомдоосон байлгүй яхад. Уу чи тэгэл хойноос нь явах гэж ийнү яах гэж. Чи тэгээ яая гэж бодож юм. Би яах вэ дөнгөжтгөө. Хилж мэддүүл зоох газар өхнөрлгүй лээ. Хүмбэрл сургыг нь гаргаж өхнө гэл. Ийм байх юм болно гэж өрдөө утсан. Яагаад ийм хэрэг гарах болсны чи би мэдсэн. Чи тэгээ тэр нь энэ байдлын эртхэн татахгүй юм бол. Үр хүүхдчгүй хань нөхөрчгүй болно гэж мэдэрээ. Тэгээ чи ер нь эртхэн тэр хоёрын хаанаас явж. За
Би болгоомжгүй явж байж л ийм асуултанд орчихлоо л доо. Тэр хүн ч тийм ээ л дээ. Хүүгээс минь илүү юм ч хаа байх вэ? Цагаан цэгмэд готороод ирсэн тэр манай ч үгэн дээр яваад очиход л яах вэ гэдэг зэрэг юу яаж дээ шүү дээ. Хануулаад л хоол өгөөч, чи хинтээ уулзах гэж юу, хаанаас ирсэн чи? Тэгээд л манайхаа өрөөнд дунтуулаад гучиж өгөө тэр хүүхдийн талаар анхаарч байгаа гэдэг. Одоо залуу үеийн хүмүүжүүлэхэд хүний өөрөнгө гэхгүй, миний хүүхэд биш ч гэсэн заавал өөр хүний хүүхэд байлаа ч гэсэн хамтран одоо хүмүүжүүлэхдээ хүн болгоны үүрэг байх ёстой шүү гэдэг энэ хянууны гол дүр жижиг ч гэсэн гол дүрээ тодруулж өгсөн байгаа. За энэ бол найруулагчийн чадвар, зохиолчдын чадвар, зохиолын энэ одоо баяжуулж гарах бол тэр найруулагчийн чадвар одоо их ордог байна. Тоглож байгаа жижигчдийн чадвар их ордог байна. Тэгвэлээс жижигд л бол их сайн зохион байгуулагч их ажилсаг. Ер нь одоо хүнийг л ажилуулах талаар янз бүрийн аргатай дээ. Жижигдлөө юм хийхдээ бол их механик хүнтэй жүжигчтэй ажиллана. Гөгшин жүжигчтэйг л залуу жүжигчтэй за чи тэрний чийл нэг сургал хийгээд нэг юм болгоод. Тэгээд залуучуудыг хөгжүүлд туршил одоо даалгаж өгч ажилуулдаг. Тийм хүн байсан. Жижигдлөө л өөрөө л амьдралын талаар бүх талаараа болцоотой хүн биш байсан. Ягаад үгэл их олон хүүхдтэй 11 хүүхдийн эцэг болсон ийм хүн. Тэгээд энэ уран бүтээл гэдэг чинь бол шүн унтмаагүй хүн унтцсан байхад л орон дотор ороод идж яхад за тэр дүрээ яаж хийв, тэр дүрийг яаж усв, тэр зохиол төр ямар үг хэлэх үү гэдгийг бол саггүйгээр оролцож идэг ажил байдгийн. Тэгжээж л энэ чинь юм болдгийн. Түүнээс бас аа хэдэн үг шидчихэл осон болоогүй буруу харчихтаа байдгийн биш. А би энэ дүрийг юу болох ёстой юм гэдгийг л их анхаарах хэрэгтэй юм да. За тийм жигжид л бол их сайн найруулагч байсан. Тэрнийг бол та нар цөмөрөө сайн мэдж байна. Тэг жигждийн тухай хамт ажиллаж байсан хүмүүсүүд нь ярих юм байгаа үү? Жигжид л их сайхан гэр бүлтэй, олон сайхан хүүхдүүд хүмүүжүүлсэн, сургам хүмүүжүүлэгч хүн. Тэдний хүүхдүүд л одоо ямар явж байгааг та нар мэднэ шүү дээ. Навча багын дээр интерес кино үйлдэлүүд үлдээгээд өнгөрсөн байж шүү. Төрийн хариуцлагатай ажил дотор хөтлөх хүүхдүүд нь явж байгаа шүү. Тэгэхээр сургам хүмүүжүүлж бас байсан байна л да. Тэр Цэрмэгч та тэр үед чинь бас өөрөө бас нэг урлагийн газар ажиллаж байсан тийм ээ. Би тэр үед цэргийн ансамбл дуучнаар ажиллаж байсан. Тэгээд хамгийн анхны кино маань салхины амт, сүүлд нь салхины амт дөнгө дуусаад энэ Улаанбаатарт байгаа миний аав тоглохоор яасан байхгүй. Тэгээд эхлээд яг хуу бас л өнөө хиний тогтхын дүрдэл эхлээл яригдсан юм л да. Тэгс нь хүүхэд нь томдоод анхаанаад байна. Өөрөө багтаа хүүхэд нь томдоод байна гэж шүүмжлэгдээ. Тэгээд болоод дараагийн тэр хол гэдэг дүрд яасан. Чамайг ер нь танихгүй байхад дууц өдий ч юм шиг их тантай хүүхэн байж илээ. Би ч гэсэн тэ. Чамайг энэ хавар аймаг дээр ирэхэд энэ ер нь ямар их тантай хүн бол гэж боддог байсан. Тэгээд одоо ямар шиг байна тэ. Яахав тэ. Аястай сайхан л залуу байна. Манимиттэн ингээд дуурчил байгаа нь овоолтоо. За баяртай. Хүйри, яаж шоу жахан бэ? Танд чи тоолохгүй яа? Би ер нь хөдөр тоглохтаа дурггүй шүү дээ. Ингээд л сууж байх нь сайхан санагдах юм байна шүү. Яанд нэ? Яга? Ингээд л. Сайн яаж шүү дээ. Чи надаар тоглоом хийгээд яах нь? Энэ кинон тоглосноороо би бас үзээгүй сайхан юм үзье. Кино фестивалд олон улсын
1961 онд олон улсын Москвад болсон кино фестивальд явлаа. Тэгээ уу тэнд чи өстой ямар гоё, ямар сайхан юм үзсэн гэ. Тэр л өнөө олон гоё гоё сайхан сайхан жүжигчдээ чинь бүгд яг нүдэрээ харж тайзан дээр манай кино Улаанбаатар тугаан миний авдыг гаргах чинь өнөө Сөхбаатар тоглох Свердлин. Нөгөө бүдүүн Андрей юу эднэр чинь манайтай юун дээр гаргаж. Тэр кино фестивальд ч одоо оюун гой жюригээр явсан юм. Тэгээд үндсэндээ Дамлан Базар бит хоёр явсан юм. Ленинградад очит киного тавьж өөрөө бас тайзмайсан дээр үг мөг хэлсэн шиг тэгэж явлаа. Энэ кинонд ер нь би нэг 3 кино тоглосон тоо Батман Гаргоогоо бит хоёр ч одоо 2 дахь кинонд тоглосон. Ер нь кино гэдэг чинь бол дараагийн жүжигчтэй адил энэсэн ч юу яагаад тийм ээ холоос хавдггүй нэг буруу хөдөлгө хийхдээ юу яадаг. За тэгэл мотор гээд ухрахтаад зэргэл твдэл самтчаар хар хөл сасгаар зүгээр тэгэл загнуулаад үгүй мартаад ингээд бүдэлдэг байхгүй юу. За тэг чин эднэр бол ерөөсө яг л аваад явчихна, хөтлөөл явчихна. Ерөөсө эднтэй бол тоглож байгаа үед ерөөсө тэгэл найруулах туслана. Дээр ч одоо жамсранжив Батамгарваагаа одоо мечит орж тий. За эднэр чинь бол ерөөсөд юмыг ерөөсөд тэгж бидний тэгж хөл хар хөлс олохгүй штэ. Хэлэх юма хэлэх гээл одоо мотор гингүүтл хамаагүй маа марчдаг юм чи юу гэхээр асуугаад асуугаад бүр баг энэ дотроос уудлаа дуудлаа ингээ аваад юу ячиж байгаа юм чи тий. Тэгэхээр яг тэр Москвад болсон тэр фестивал энэ кино жоохон ямар шоу байлаар тэр шүүгчтний гэдэг юм уу ерөөсөө тэр фестивалийн хүрээнд ямар шоу байдаг хөө энэ чинь нэг бас хоосон чгүй ирсэн юм шүү энэ чинь Монгол орс хэл дээр юу ягаад орчуулагдаад тэр чи сайхан юм байл л дээ бүгдээрэл жүжигчин чи бүгдээр микрофон зүгдэл зүүчхэл тэгэл тувт орчуулад кинон гараад ингэж явчих тийм ээ л тэн дээр чи одоо бас л нэг бас л нэг хаосчгүй ирсэн юм а тэр чинь нэг юу тэ л шагн давсаа тий нэг за нэг үндч өгч шиг нэгсэн аа тий баха тий шагн давсан юм одоо манай тана энэ үзгэлсэн гэж байна тий за тий тэгвэл тэр ямар ч байсан тэгвэл анх гарсан кино тэр жилдээ фестивальд очиод бас л хацтайд ирсэн юм байна тийм ээ тий гэсэн Тэр олцдгоо та яг ямар туслах төр тоглосон юм бэ? Тэр үед чинь таны зөв баг танатай олддогч гэсэн биш үү? Спорт биш. Гэхдээ бид гэр та хатай үйл хоранд хүн мөрөн зэргийн штабын нарийн мөчийн дарга гэдэг үүрэг албагч гэсэн. Тэгээд өтөр толгой дээр тоглож явсан чинь нэг кино аппарат дүүцнэ хүн ирэл шууд надтай уулзаад мэдлэл. За та завтай юу? Мингүй би яах юм? Гэвч авч гэсэн. Зарим кино үйлдвэрлэл орно гэдэг амлиныг л баг онтлын кино үйлдвэр одоош байж байна. Төв саадны уртлын. Тэнд ороод тэгэл зураг авс миний. Тэгэл зураг авчихад орон зураг гаргаад ингээд мэд зурнууд үзүүлээ. За гол дөр тоглох болно таныг яагаад үгүй сайн энийг уурлах юм ялгадах юм алах. Уурлах чадвар дутж байна. Гэхдээ таны нэг бас нэг дөр тоглоулна. Та одоо энэ дөр тоглоё. Тэгэл кино нэг зураг бүр ахтал ангаангийн автоатын диспетчерийн оролт тоглоулаад цонхоор нэг хот руу дээрлэх гэж ялаачтай бас нэлээ ингээд ярилцлууд бас нэг арын халах зөв гэлээрээ хэрэг би бас тэнд энэ хөөрөлдөж тэндээ заяа хотоос бэлэг дэмбэрэлт юм бэлэгмэлттэй юм шиг нөхөр үнэн хаана тэгэхэд хөөрөлдөж ингээд миний одоо дүр кемон бэлдсэн чарасан авсаага хитэн тоон бай 3 тоон хагас Чи хайсан явах нь үү? Өмнө говруу явлаахан. Толгор ирсэн үү? Ирээгүй. Үнэмлэх нь шин дугаар хэдэв? 84, 83. Би одоо мөн хүүгээ айлэрч хол явж байна шүү дээ. Өө зайлвал ээж нь удахгүй ирэх юм байгаа үү? Маргаашнаас идэгэл байгаа даа. Аа тийм. За түргэн яваарай хаа. Манайхаас 10-аад тэрэг 2 сарын хугацаатайгаар Улаанбаатарт ажиллах болсон шүү дээ. Аа тийм үү? Тийм ээ хаа. Гэвэл аваа чиний нэр байна лээ.
Заахо тэр чин зүгээр хэрэг байна да. Тэгээд хамгийн сүүлд надад дүрийн том баг гэхгүйгээр гол дүр туслах дүр гэлгүйгээр ингээд орсон бүхэлсүүдээ хамруулад ингээд шүгэн намайг бас энд энд оруулж байгаа юм дэлгэцэн юмд оруулж байгаа юм би маш их ярьж байгаа та нартай бас хэлгэн зүйтэй гэсэн надад та нартай ажил амьдралд одоо сайн сайхан хүсэж ярьж ёо. Кино хөтлөгдөд гарахын бас өмнө сургуульд явцсан. Тэр үед би хойно киноны дээд сургуульд яваад гүссэн. Тэгээ киног араа дуусааг байхад нь явцсан. А би тэрнээс өмнө нэг 2-3 кино хийцсэн. Араа 3 найз тэгэл Илбэгдээл Улаанбаатар тооны нэг өдөр хийлүү. Тэгэл би тэр киног хийгээл тэрнээс их сайн дуусгал үгүй. Энэ дуусгаас нь өмнөх нь тэгээ явсан. Тэгээ жигшдгаа маань надад та кино хийгээд сургуулж явж байгаа болохоор баяр хүргэж над тусгай шагнал мөнгө өгч бас оюутан болж байгаа болохоор тэгээ явуулж ирсэн юм байна. Тэгээ яг кино би кино зураач хүмүүс чинь юм гэдэг юм хэрэг за жүжигч нь хувцлан тайж чигрээ за баримлуулна эскиз зургаа гаргах инструктор нь гаргаад ингэ баримлуулдаг мужаатер. А тэгээд ямар газар зураг авах вэ? А тэнд нь одоо шүү юу нэмэлт хиймээр вэ? Тостройк. А нэг тиймэрхүү юмнууд хий. Тэгээд зураач ажил бол эхэлдэг ерөөсөө. Тий, ямар тавилга байх вэ? Тэнд нь юу байх вэ? Тэр үед одоо ямар хөвцөстэй байх вэ? Нөгөө үед ямар хөвцөстэй байх вэ? Тэр жижигч юм. Тэгээд энэ үгдгийг бол зураач одоо найруулагч оператор нартайгаа ингээд ярилцдаг, зөвлөгөөр хийдэг. Эскизийн дагуул хийдэг юм да. Тэгээд эскиз бол зураачийн эскизэр бол киноны төс рүү гарна шүү. Эскизийн дагуул. Тэр их төсөвтэй кино хийсэн бэ? Аа тэр төсөв бол одоо би санахгүй байна. Тэр үеийн нэг төсөв. Аа хаал кино шиг байсан ба хаал. Жүжигч нар хувцсан ихээр нэг юм асуумар санагдлаа л да. Нөгөө гочоо хүүчин нэг тийм шарвартай байдаг штэ. Тэр үед чи ерөөсө тэгж нэг гэрээ тэгж өмсдөг байсан юм уу? Эсвэл ер нь энэ зохиолчийн ч юм уу найруулагчийн ч юм уу тэр шийдэл байсан болов уу? Яг хөө тэр үл зураачийн шийдэл л дээ. Тухайн үед л тэр хүн одоо ямар хөвцөстэй байгаад цаг үедээ тэр улсууд тийм хөөхтүүд ямар хөвцөстэй явдаг үлээ тэрийг дундчаар нь бодоол өөрөө тэгэл эсхийж гаргаал. Захиалчгүй ерөөсөө тийм хоцтой тийм үүтэй тийм хоц нартай байна гэж бичихгүй. Захиал ерөөсөө үйл явдлаа үчээд хамгийн гол нь дүрийн юм шүү дээ байхгүй. Ер нь дүрийн урлаг л да. Энэ бол дүр төсөн урлаг байхгүй. Тэгэхээр энэ Лемба ярьлаа тэр хамгийн гол нь эднүүс юм гэж байхгүй. Захиал батгадлаа энэ хамгийн гол матгаар. Захиалын дээр 89 төлөв гарна. Тэндээр гол ажилладаг бас байхгүй. Тэр 89 төлөв дээр тэгээд тэр нь тэр. Энэ хоёр дээр гол ажиллаад тэгээд 89-ийг зөвдөөд ямар хөвцтэй явах вэ? Цаа малгайтай явах вэ? Хар малгайтай явах вэ? Тийм үү? Хачаа юу өмсөж явах вэ? Тийм үү? Тэгээд тэр үеийн амьдралын ингэж харуулсан хоц нараа чим гэж хэвстэй. Урам хай байх юм, дасар хай байх юм, манаач ямар юмстай байх юм, сайд ямар юмстай байх юм. Яг тэр ер нь одоо зураач нараас уран шийдвэр гаргана л да. Зураачийн уран сэтгэмж их орно бас. Гочоо хүүгийн дүрийн бас нэг гол юм бол дууг нь оруулсан хүн баа штэ. Тэр ерөөсө гочоогийн дүрийг зүгээр дуугүйгээр бол хүлээж авах аргагүй юм чинь. Тэгэхээр та хүн сонсож яхна та чинь бас өөр бас кинонуудад хүүхдийн дуу оруулж ирсэн байх штэ. Одоо Орос хоорондо Ренанцивас шигэл тэр хүүхдийн дуу оруулдаг байж дээ. Тэр тухайн үедээ та чинь Пенри ордонд юуны дуулын багшаар ажиллаж ирсэн гэлээ. Тэр үед Монголын хүүхдийн ордны жүжиг хөвгөлтэй дугайлангийн багшаар ажиллаж байсан. Тэгээд нэг өдөр нэг хүүхэд гүйцэрэд таныг дугуур багш гэдэг өвн тийм өссөн. Таныг найдангаа нэг ирээд уулзчих гэж байна. Хаа нэгсэн кино үйлдвэр дээр тэгээ яваад л очлоо. Яг гэж байгаа юм бол манай хас л хүүхэд авчил тоглоох гэж байгаа юм байх гэж бодоод л тэгээд хичээлээ тарчаад яваад очсон чинь найдангаа ажилд дугаа тэгээ гаваа эднэр бүгдээрээ суудсан. Өөрөө эднэр тэгээ танихгүй шахал зарим нь танихгүй тэгээд л өөрийн чинь хүүхдийн дуу оруулах л гэж кинонд хүүхдийн дуу оруулах л гэж
боломж байна уу? Ажлын боломж ямар уу? Ээ би чадахгүй байлгүй дээ. Би хүүхдүүдээс өгье. Манайд бол чадалтай сайн хүүхдүүд бие кинонд дууруулж. Ер нь манай жүжигчийн дугайлангийн хүүхдүүд бол маш чадалтай сайн хүүхдүүд байдаг. Эднээс өгье гэлтэйсэн. Тэгвэл маргааш хүрээд дэр хэдэн хүүхд аваад хүрээд дэр гэнэ. Тэндээс нь 3 хүүхд агуулад маргаа дэр өглөө ноцсон. Тэгэл тэр гурвын маань цэрүүллээ, намаа их чи яриуллаа. Тэгэл хэдүүлээ жаал яриад дуудлуулж үзлээ. Тэгж байгаа л заа. Болно. Одоо та нар юугаа харцгаа гэдэл. Экран дээр өнөө бид нарын чинь ярьсан яриг ингээд л харуулаад л дуулсан дуугаа маань сонсгоод ингээд л байжээс. За дуугаа үлднэ. Бусд нь явна гэдэл чигчдэг тэгж. Тэгэл пенри ордны захиралд бид нар альбом хүсэлт явуулж ажлаас чинь чөлөөлүүлээ. Тэгэд л одоо яа тэгвэл чадах уу гэдэг л бас л хэл айжээс л та дуу оруулна гэдэг чинь их хэцүү юм байна лээ шүү дээ. Тэгээд тэр сайхан тоглолтсон тийм хөөрхөн хүүгийн одоо дуу оруулна гэдэг чинь над шиг бас төч гарцсан хүнд чинь дуу оруулна гэдэг тийм ч амар юм биш байна лээ. Тэр хүүч маяг яагаад татдаг вэ? Аа, би зүгээр бодсон ч яажсэн баахгүй юу? Гэтэн хүүхэд урд хүндсэ зогсоод жаадаа сургууль тарсан хойно Цүнгүүрэд ясах хөнгөхтэй дүгэж өтс юм аа. Тэгэл яав дээ. Өстой түрүү гаваа ярила. Гэсэг гэсгээр нөө юу юугаар нь бид нар чинь хөрвөл зүг текстэ чэйлчгэл тэгэл нөгөө юун дээр очно ганцхан микрофонтой нэгэн сэмэрхэн үгээр хэлчихэл зайл нөгөөх нь ирээл аяархан ирээл зогцоод ингэж ярьдаг байлаа. Тэгэл сургууль хийгээд сургууль хийнэ гэдэг чинь ер нь том их байлаа шүү дээ. Тий. Болоогүй байнал гээл за дахиад нэг хэлчих дахиад нэг ярьчихэл тэг бид надтай тэр хамтарчудаа тэр кинод оруулж байсан очоо хүүгийн аав улсын гавьяа жүжигч чинь Дандан Базар. Дандан Базар бол ер нь их сайн жүжигч шүү дээ. Ер нь одоо онцгой ер нь тоглолтын чих энгийн үг ярээн чих сайхан хэллэг их сайтай жүжигч хүний ёсоор бол тэр өвгөл давулт гэдэг чинь Дандан Базарт ер нь маш сайн шүү дээ. Одоо гадна гарваар тэр бол мэдсэн л байгаа тийм ээ. За байц. Өнөөдөр чинь яараа замын буудлуудаар орж чадаагүй юмсан. Ууж идэх юм хэрэгтэй бай. Ууж идэх юм байхгүй бахад зав болохгүй юм байна шүү дээ. Зав болохгүй гэж дээ. Урд нь яаж болоод байсан юм бэ? Манай энэ гуанзэг гэж тоол амт шимтэр таарах юм байдаг шүү дээ. За яхад дээ. Би гуанзэн дараа тоолчих хийл дээ. Тэгээд Дандан Базар хоёулаа л одоо ярьж эхэллээ л дээ. Кран дээр. Тэгсэн Дандан Базар манд тэгжээд дугаараа чи зарим юм дээр ч нэг эмэгтэй хүн дугаараад байна шүү. Тэгэл Тэрнийгэл гिचээгээд л одоо яхаа бас овоол болоод байгаа юм болоо даа гэж бодлоо. За боллоо гэж гава одоо яг л энийгээ битгий алдаараа энэ дээрэл хэлээрэ гэдэл тэгж байгаа юм. Тэгээ нөгөөдөө хэлэх гэхээр нөгөөдөг жоохон яаж хэлсэн ч бас бодогдож өгөхгүй. За тэгсээр байгаа л тэгэл яах вэ болсон юм байна. Тэгээд Дандан Базар ер нь тэр үеийн жүжигчид чинь биви актер шүүмжлэлтэй чиний төр чи болохгүй байна. Эн чинь болж байна. Одоо чи энийгээ битгээ. Чи тэн дээр ингэсэн шүү. Чи тэрийгээ битгээ алдаарэ гэд. Тэгсэн 30 Дандан Базар хоёр одоо нэг ууланд нэг эжиг өдөө явуулчих хоёулаа нэг явж яддаг шүү дээ. Тэгээд тэн дээр нэг хөх бох гэдэг дуу дуулаад. Тэрний дуу оруулж ирсэн. Тэгээд намайг дуул гал дуулж ирсэн. Дандан Базар тэгж энэ дуугараа чи зүгээр суучхаа дуулаад байна. Эн чинь болохгүй. Тэгээ нөгөө хүүхдээ дэгэн доохон гээд ингээд явж штэ хадмадан дээр гисгээд чи энийгээ бод гэхэл тэхээр л дахиад л мөө чөгөж чөг гэл ингээд дэгэн доохон гээд дуус оо одоо боллоо гаваад ич одоо боллоо одоо яг энэгээрээ цааш нь дахиад нэг дуулаад Нихро. Их хэцүү дуу байна. Аав нь ганцаараа дуулж чадахгүй юм байна шүү дээ. Энэ дуу хүүхдийн дуу. Хүүхэд хүүхдтэй бүр зэцэрлэгийн хүүхдийн дуудаг дуу. Аваа, та өөрөө манай сургуулийн концертт очдгүй шүү дээ. Энэ дуу хүүхдүүд дандаа дуудаа. Тэгээ найдангой гаваа хоёртай бол би энэ хоёрыг бол бас их л зовоосон байх л да. Тэр дууг нь оруулж чадахгүйгээ мартачих, сандрах янз бүрийн юм гардаг юм байна лээ. Тэгжээж энэ киноны дуу хийсэн байгаа юм.
Ер нь дандан бодож байгаа шүү дээ. Хамгийн анхлан манай энэ тогсон баг. Эмээс юм хэн тоглох вэ? Тийм байх. Анхны хэрэгс. Тийм байх. Анхны хэн тий. Улаан өдөр тоглох. Тэгээд цаашаа тоглох. Тэгээд цаашаа кинон стендап алтан шар зам нээгдсэн шүү дээ. Тэгээд дуу оруулах, тоглох тийм ээ. Тийм байх. Замсрын жуулчсан уу? Анхны хэн. Бас анхны. Замсрын дээр урд нь тоглох шүү. Салхины амт. Гарга. Салхины амт. Аа. Тэгээд шинжил энэ төр тоглолтсон замсрын жуулчсан. Хамгийн анхны болдур тий. Өнөөдөр хиногаан бүтээсэн уран бүтээлчтэй бид бүгдээрийн үзэгчдийн уулзж байна. Энэ одоо бараг 40 жил өнгөрч энэ хооронд бид нартай хамтран одоо ажилласан одоо Монголын одоо урлагийн одолсон нэгт улсууд бидний дунд байхгүй байна. Шилвэ хоонд төрийн чагналт манай найруулагч олон кино найруулсан Жиг Зугаа Юнхэр театр Дүнхэр төгсмийн зохиолч Гонжих Сумлага манай гол дүрд одоо тоглосон Дандан Батар тийм ээ тэгээд орчлохнаар их зурсан байна лавсан гуай цагааны чигмэд гуай нэгэд орж гуай аяч чин а бас одоо орчлохнаар үлч чин нороо зургийн дарга найдан гуай Монгол киноны олон дуугадаа хийсэн дууны одоо хамгийн ахмад найр үчхэн шүүд гэгцэгийн одоо олон нөхөд маань бидний дүн одоо байхгүй байна байхгүй байна харамсалтай байна би хамгийн гол нь юу хэлэх гэж байна энэ олон сайхан уран бүтээлчүүд Монголын урлагийн алтан санд одоо бүтээл мөнгө төлөсөн энэ дашрын төлөө бидний одоо өр хүүхдүүд төрөл садан гэр бүлийн бүх өмсөлт нь та талархаж хэвчээ. Тэгэхээр хакимий дорсож байна гэж тийм ээ. 10 жилийн дээр харах юм бол ер нь бас нэг юм гарын шүү. Оо, ийм амтлд байж тэл. Энэ ч одоо тэр 50 жил болоход бид нар ч одоо юм дээр ачаа өвширсэн байх бах та. Ингээ одоо шинэ 60 одоо шиг. Иргэд нэг 50 сум зүйл байна. 50 жил ой. 50 сум 60 дургийн авсан шүү. 50 60 он дургийн авсан шүү. 60 он л авсан. 60 он даваа 61 он дуу гэсэн юм яах вэ? Бид одоо гэдэг машин авсан юм. 50 сум 60 дуу гэсэн юм. Хамт байна л да. Дахин дахин уулз нь уран бүтээлчтэйгээ бол кино маань бол үргэлж үзэгчтэйгээ уулзж байх болохоор энэ удаа ингээд ярилцлага өндөрлөе. Ингээд та бүхэн цаг цаваа гаргаж манай үзэгчтэй өнөөдөр ингэж биеэр ирж уулзаж ингэсэнд би их баярлж байна. Ингээд та бүхэнд урт удаанаас ирүүлэн хийх хүсээрээ. За, чадэн хүүхдүүдтэй шуугилдаад л. Гүй тэгээд бид нар чинь гэр орноч хэлэхгүй юм байна. Яг ихтэйс уртаас тохоо хийгээд байх. Та нарыг те дахиад ирв үсэргээлт төргөөд өгчихөн да. Яврамтны хөөхтэй нөрөөлсөн тэгж авдаг юм бол да. Зарим айлын хөөхт мөн ч их цахахгүй болоод байна шүү. Ёрен тгээ хөөхт ч эцэгхээсээ л болох юм шиг дээ. Тийм ээ. Шаг. Эт зайтга би борооч. Зайны төрч барддаг үү те? За болё.